Аа үзэгслэн бэлэг төгөлдрийн өмнө харц мэхэдэг нь хүн төрлөختний жан билээ. Тэр дундаа хэм бүхэнд заяадгүй хосгүй нандин авьяасыг өвлөж төрнөө гэдэг ховорхон эрүүл. Зураач зээхт намлж даржаагийн уран чимэгт анх ээж нь зүү утас бариулан үүл урлахыг зааж байснаас хойш тэрээр урлагийн энэ замыг эргэлт буцалтгүй сонгожээ. Зээхт намл дотор бүх төрлийн оё төрөлд жишээлбэл одоо нэг цэцгийн цомрлогыг ойлгохтол тэн дээр одоо давхар зүй орох ойж тэр цэцгийн цомрлогыг гаргадаг. Тэгэл тэр зээх намлд маш олон төрлийн оё ордын юма гэдэг нь ойлгомжтой. Өвөгд эц мэн одоо их уран мундаг тийм уран хүмүүс байсан. Төрний дотор бас манай ээж бол одоо гайхалтай нутгсандаа гайхалтай уран эмэгтэй байсан. Тэгээ манай ээж ч одоо надыг давт дэлийн давт шил хатгаас өгсөгөл тэгэл нарийн ойдл тэр сайхан олон ойдлуудыг зааж сурууч. Цагаж багасан би өвөл сурсан. Дараад нь би Пенэр ордны дуулан бий болоход урлагийн гойц төлтөн норлогоо багшийн шав болж хажуу талд нь Күклтийн дуулан гээд одоо дугуур багш одоо тийм хоёр дуулант хоёуланд нь зэрэг яваад 58-61 он хүртэл одоо тэгж суралцж байгаа. Дараад нь 1962 онд Хөгжин бүжгийн сургуульдаар уран зургийн анги анх нээж авдیں۔ Уран чимэг Хөгжин бүжгийн дунд сургуулийн уран зургийн ангид 5-р ангиас нь элсэн орж ардын зураач амглан төрийн хошоо шагналт зураач Цэвэгжав нацагт орж нарын шавар 7 жил сурч Монгол зургийн зураач мэрэгжил эзэмшжээ. Түүний уралсан Монгол зураг болон зээхт намлын урлалаар хийсэн бүтээлүүдийг тоочоод баршгүй. Монгол зураг зээхт намл хоёр бол хоорондоо их уялд татаа гэдэг. Грунтэн дээр будгаар зурчих юм бол Монгол зураг болоо явчихна. Материалаар торгоор торгон утсаар хийгээ явчих юм бол тэр зээхт намл болоо явчихна. Тэгээ энэ хоёр их уялд татаа хоорондоо. Тийм учраас би Монгол зургийн зураач мөртлөө зээхт намлараа бүтээлийн хийгээд явцсан байна. Сүхбаатар Жанжины хөргийг зээхт намлаар хийх. Аман сансрын нисгчдийн тухай одоо олон тооны зээхт намлууд хийсэн Чингисийн сэдвэр олон зээхт намлууд хийд үзэсгэлэн уран бүтээлд оролцож байх жишээний. Байгалийн сэдвэр цэцгэн дээрх эрвээхэй гэж одоо байгалийн сэдвэр одоо ийм хатгамал хийжсэн. Ан амтны сэдвэр аргал уулцтай хатгамалд нь хийжсэн. Задгай хатгамлын аргаар хийжсэн. Говьлоо бүтээлийг хийх гээд одоо шүтэн урлаг тэрийг хийхин тул тэр нэг сого амтны өнгө нь одоо тэр малын өнгө алдаж өгөхгүй би их ирж удаж исэн. Монгол зураг зурхад бол би будгаа нариулаад л өнгө гаргах чинь. Зээхт намлдаар бол тийм байхгүй. Эхлээл тэр өнгө л зөв олж ийч тэр зээхт намлын юм зөв болдог. Тийм учраас зээхт намлдаар өнгийг маш сайн олж хийдэг тэр чухал учиртай. Материал гэхэд маш олон төрөл байж. Чанартай тэнд дохирох материалыг олж хийж ийч тэр зээхт намл зөв сайн бол. Бүсгүй хүний гарын ур, нарийн чимхлүүр, ур ухаан шаардсан бүтээлүүд бол яа харахгүй зээхт намлын урлал юм. Хүний харцанд өртөнгүй шахам, цэг, зураас шаглаж, шүр сувдаар чимглэн уралдаг зээхт намлын бүтээл нь хэдэн зуунигч туулан хадгалагдан өвлөгддгөөрөө гайхамшигтай. Тиймдээ зээхт намлын бүтээл хийдэг цөөхөн хідэн хүнийг нэрлэж болно. Хатамл энэ зээхт намлын талаар бол гарын 5 хуруунд доторх багтах 5 уран бүтээлч байд. Тэр 5 хүн доторос 2 нь урлагийн гойц төлтөн. Одоо манай багш Норлогоо багш урлагийн гойц төлтөн. Одоо байж байгаа Цэрмөгөө урлагийн гойц төлтөн. Одоо бол тэр 5 хүнээс 2 хүн нь байна. Одоо би байна. Цэрмөгөө байна урлагийн гойц төлтөн. Манай гэр бол тийм уран бүтээлч гэр бол байсан. Манай нөхөр Цэ даваа хөө гэж Монгол зөрхөн том мастер анхны телевизийн курс сургалт явж төгс анхны телевизийн суурь тавьсан тийм уран бүтээлч байсан. Манай хүн даваа хөө бичээр хөвлөлийн бүлийн үйлдвэр нэг хэсэг уран бүтээлт 10-аад хүн нийлээд 14 метр том хэмжээний зээхт намл хийсэн. Тийм 14 метр зээхт намлах 2 жил хийсэн дээ. Бүх юм нь одоо нэг хүн хийсэн шиг 10 хэдэн хүн хийсэн гэхэд нэг хүний хийсэн юм шиг байж ич тэр чинь нэг цогт сайхан бүтээл гарч ирж байгаа байхгүй. Зарим уран бүтээлдер бол
их цаг хугацаа авдаг юм аа. Жишээлбэл одоо нэг бүтээлгүүр 4 жил хийх бүтээлч байна. Жишээлбэл тэр уран бүтээлчийн хэмжээнээс хамаарна тийм ээ. Их том бүтээл бол одоо их хугацаа шаарддаг жишээ нэ. Онцгийн урсгал гэж зэгт намл бүтээлийг хийхэд тэрийг одоо тал талаас нь боловсруулах тийм судалгааны юм одоо бий болох жишээ. Би өөрөө их морин дуртай. Тэр хурдан морины тэр газрын тоосыг би зэгт намдаар яаж гаргаж өгөх вэ? Тоосны өнгөн дөрөв тэр сайхан ур хийц одоо нөгөө зэгний уран нарийн гоё зураснуудыг би зэгээрээ гаргаж өгөх учраас тэр бүгдийн өнгийг тэр сайхан зэгнийхэн одоо нарийн гоё ур хийцээр их сайхан гаргаж өгөх. Тэрийг бол их гоё байсан да. Зэгт намлаар чимгэлний юм шортын. Дээр үйтч одоо тэр зэгт намлыг 9 эрдэнэ хийжсэн байна. Одоо тэрнийг л бодоод би одоо тэр хурдан морныхон одоо тэр мөнгөн одоо тавруутаа тийм хазаар тэр үгдийг одоо их чамин гоё тийм юугаар гаргаж өгч шинэ. Одоо эмэгтэй хүний тэр гоё зөөлтнүүд тэр толгойн боолтны тэр их гоёонууд энэ дан одоо тэр үеийн одоо сувд шүр оюун номын одоо нөгөө 9 эрдний тэр тансаг юмнуудаар хийж чимж өгдгөрөө зэгт намл бол маш их одоо тийм гайхалтай. Зэгт намлын урлагийг хийхэд маш их төвчээр, хатуужил, шургуу хөдөлмөр шаардхаас гадна анх зургийн сэдвээ төсөөлөн бодхоос эхлээд зураг зурах, өнгийн материалаа сонгох, хэсэг нэг бүрийг ойж шаглах, шүр сувдаар чимэглэх, хэсэг бүрээ нийлүүлэн их зурга гаргах гээд дуусшгүй их ажил бий. Энэ бүхэнд уран бүтээлч, үйлчин хүний хүч хөдөлмөр, оюун санаа, эгэлгүй хүсэл шингэн үлдэнэ. Анх удаа би энэ урлаг судлалын магистрийн зэрэг хамгаалалттай Чингистэй зэгт намлаар хамгаалж ийлээ. Энэ Чингистэй зэгт намл бол их олон хүнтэй дотор тийм их том хэмжээний зэгт намл хийсэн. Тийм учраас ер нь анх удаагаа 2005 онд анх удаагаа магистрийн зэрэг авсан да энэ хатаг мөлч дотроос. Уран чимэг зэгт намлын урлагийн төлөө амьдралынхаа 50 гаруй жилийг зориулсан. Түүнд зэгт намл урлах арван баялаг туршлагаас гадна зураач хүний мэрэгжлийн онцлог харагдана. Түүний урлсан олон бүтээл Дэлхийн улс орны үзэсгэлэнд тавигдаж, Монгол хүний ур ухааны гайхамшиг, сэдвийн өргөн далайц, сэтгэхийн цар хүрээ, мэдрэмжийг үнэлж, өөрийн үзэсгэлэндээ авч үлдэж байсан нь цөөнгүй. Уран бүтээлийн одоо буйнаар олон улсад уран бүтээлийн үзэсгэлэн гаргаж ийлээ, явж ийлээ. Тэгээд би мөн Германд мөн юу намсараа барахын зэгт намлараа бас үзэсгэлэн гаргасан. Тэр намцраа бурханыг бүр их гайхаж хүлээж авч их сонирхсон учраас би энийг энэ үзэсгэлэн гэхнээ үзмөр болгоод байнгын байлгаж байна гэж авах жишээ нь. Тэгэл тэр зэгт намлыг яагаад ингэ сонирхоод байна гэвэл тэнд нь хийдгүү учраас Монголын уламжлалт язгуур урлаг учраас сонирм байна. Англ гэхэд би бас аж байдлын сэдвэр ямар уран бүтээл байх вэ гэдгийг тэнд авч үзүүлсэн байхгүй зэгт намдар хийчээд тэгэд бас их сонирхож тэнд тодлдож авах. Уран бүтээлч хүний нэг сайхан одоо нэг баяртай нэг одоо тийм үе бол хийж байгаа уран бүтээлийн дуусчаад тэрийн үзэсгэлэнд тавьчаад тэгээд тэр үзэсгэлэн гэх нээлтэн дээр очиод харахад гэн чин одоо би хийсэн үг гэх ийм сэтгэл төрдөг. Тэр бол хамгийн одоо уран бүтээлч хүний хамгийн их баяр үзэсгэлэнтэй тэнд байв. Зэгт намл хийхэд утасны ирч хамгийн чухал байдаг байна. Тиймээс ч уран чимэг ажлын бүтээмжээ дээшлүүлэх, амар хэлбэр болгох арга ухаан сөвгчилж байсны нэг нь утас ирчлэхэд зориулсан хэрэгсэл. Тэрээр одоо энэ хэрэгслээрээ утсаа ирчлэн зэгт намлаа хийж байна. Зэгт намлаар эхлээд би одоо ээжийнхэн ээрвэлийг одоо барьчаад утсаа ээрэлнгөө ирчилдэг байсан бол тэр нь дараад нь бүр өөрийн одоо тийм нэг технологич юм уу одоо шпос санаачлагч юм уу тэргийн дуршлагч гэх юм уу тийм юм сэтэд
одоо тэр зэг ялангуяа тэр зүү орох аамын зэгт нам л хийхт бол маш сайн ихчтэй явц хэрэгтэй бид. Тийм учраас одоо би тэр гурамсан зэгийн хийхийн тулд одоо тийм эргүүлдэг одоо тийм маниулрахуу одоо гурван утсаан зэрэг ихчлээд явцдаг тийм ихчлдэг утсан ихчлдэг тийм технологи хүртэл одоо бий болгосон. Гурван утсыг ихчлэнэ гэдэг чинь хэцүү шүү дээ. Одоо нэг нь амндаан зуун, нэг нь нэг одоо алюу нэг барайдаг өчх юм уу? Тийм байхгүй одоо тэр тэрийг одоо санаачилж утсан ихчлдэг одоо багж бий болгосон. Утсан ихчлэхэд бас их учиртай. Тэр утсыг буцаагаад ирчийг хариулахгүй тулд би юугаар шилэмтэх юм? Тэр нь бас их учиртай. Жишээлбэл одоо утсыг шилэмтэж тэр буцаж ирчийг гаргахгүй тулд дундуураа тийм хөвөлттэй тийм сайхан шилэн материалаар тэрийг шилэмдэж байж тэр ирчийг хариулахгүй байхын тулд нарийн аргынуд зээхт намд маш их байна. Уран чимгийн бүтээлүүд утга агуулга, ертөнцийг үзэх үзэл, өнгө дагнаас байгаль болоод хүний амьдралын нандин харьцааг тусган харуулснараа өөрмөц. Түүний уран бүтээлд дөрдөгдаагүй сэтгэв гэж үгүй. Түүгэрч барахгүй орчин үеийн авангард чиглэлээр уран бүтээлээ тойрож байна. Ер нь уран бүтээлч хүн бол ер нь тал үрийг л одоо хийх, сэтгэх, санах одоо өргөлж тэр оюун бодолтой нь бодож боловсруулдаг. Тийм учраас би зэрэгт намлыг орчин үеийн сэтгэвт оруулж хийх үүдэг дээр мөн бас нэгэн хэдэн бүтээл хийгээ явж байна. Энэ нь бас л их сонин одоо материал нь ч бас арай нэг өөр төрч юм уу. Дүрслэлийн хувьд бүр дэсээ өрнөгөө төрүүчийн хийжсэнс тэгж бас хийгээ явж байна. Энгээр би бас ямар хөтөлөд биш юм байна. Хатад гэдэг тэр хатад бүтээлэрийн хөөмөлтэй зээхт нам л одоо ямар байх юм тийм ээ. Тэгээд тэр хөөмөлтэй зээхт намлыг хийхэд одоо наашин төрсийн ойлгож гаргаж одоо уран бүтээчэд нөгөө зөмбөрт хараг энэ төр гэж ярьдаг да. Тэрүн шиг тийм овойсон товойсон тийм арга барилаар хөөмөлтэй зээхт нам хийсэн дээ. Тэгээд хатад ямар их олон замыг туулж ямар их баатарлага ямар их хөдлөмөрч ямар ухаалаг одоо тийм сайхан эмгтээчүүд байсан бэ гэдгүү тэр одоо зураасны тэр олон давтамжийн хөдөлгөөнөөр би тэгж шийдэж хийсэн тэр үрийн их сонь. Зээхт намлын урлалын нэгэн үеийн төлөөлөл болж энэ урлалыг хөгжүүлэхийн төлөө зориулсан түүний хүч хөдөлмөр цаг хугацаа юунаас ч үнэтэй. Тэр дундаа энэ урлалыг хойч үедээ өвлүүлэн үлдэх хариуцлагатай үрэг хүлээсэн. Энэ үргэж биелүүлж олон арын шамдарн багшийнхаа их үсийг үргэлжлүүлж уран бүтээлийн их аянд гарцгаажээ. Нурлахаа багшаасаа залгамжлаад ингээд аваа явж байна. Дараад нь миний шавнер одоо зөндөө олон шавнер байна. Шавын шавнер гэж зөндөө хүмүүс гарч ирсэн. Тийм учраас энэ зээхт намлын урлаг энэ ядгуур энэ ардны гар бол үеийн үед улам их сайхан хөгжиж одоо тэгэл явна гэж би итгэж найдаж явдیں۔ Уран чимэг огш маань болохоор одоо Норлохоо огшийн шав би болохоор зэрэг одоо уран чимэг огшийн шавны бямбагч хүний шав одоо ингээд ботхоор одоо энэ хатхмал бол ингээд үе уламжлал яваад байгаа. Би бас доороо бас шавтай болсон. Үе уламжилж авсараа гал одоо 5 үе болсон байна. Би 2010 онд анх мөгдцөг огшоосаа уран гатхмал зүү орох үед л сурсан. Тэрнээс өчтөө 7 жил тасралтгүй зүү ороос тайлан хавтга ойж байна. Уран гатхмалыг байхад л зүүгээ гаргаж ирээд тэгээ утсаа орох бүрт маш гоё мэдрэмж төрдөг. Миний хувьд анх багшийнхаа 9 бүтээлүүдийг харчаад ямар гоё юм бэ? Нэг л сурахын сан гэж маш их хүсэл зориг ирмэлцэл надад байсан. Цаашдаа би багшаасаа зээхт намл сурыг гэж бодож байгаа. Хөргөний дайлингийн оо химжээ гэж яана тийм ээ. Тэрийг зөв гаргах хэрэгтэй юм байна. Би шавнартай их цагтын эдийн химжээ хөргөний дайлингийн химжийг их зөв гаргаж явах хэрэгтэй. Утснаа өнгийг одоо өнг зөвцөө тэр бол байхалтай. Тэрийг бол одоо их сайн анхаарч яг
сонирхтой эхэлдэг. Одоо ийм материалаар л ингэж хийвэл зэгт намл жинхэнэ сайхан болд юм шүү гэдэг энэ зэгт намлын материалын талаар судалгаа хийгээд одоо шавнартаа хэлж өгж байна. Хүн хийж байгаа юм да дуртай байж ич тэрүүнийхэн төлөө одоо бүх юм зориулсан учраас одоо тэрүүнийхэн төлөө л явах. Тийм учраас манай шавнар бас тэгж хийх олон шавнар гарч ирсэнд би бас сэтгэл хангалуун яв. Зэгт намл өдр мөнхийн бүтээл. Мөнхийн бүтээл гэдэг тэр учир утга нь бол олон дахин гар ойо орж ойсноро их гайхалтай байдаг. Нүүдэлчин тэр ах ус соёл тэр бүгдтэй дохирсон зэгт намл бол одоо ихгээд хуйлаад аваа явчдаг. Одоо авж явахад маш хялбар дөхөм. Тэргээрэн бас их гайхалтай байдаг. Уран бүтээлч хүний хүсэл зориг бол хязгааргүй. Хийх тусмаа олон ихий хийх гэдэг. Хийх тусмаа өшөө санаа авдаг. Хийсэн юмдаа өшөө бас сайжруулахыг боддог. Тийм учраас уран бүтээлч хүний зориг бол хязгааргүй. Хийгээд л байна. Тавин жил гэдэг бага хугацаа биш. Энэ олон жил уралсан энэ их бүтээлүүдийн цаана түүний залуу халуунаас ойггүй хөдөлмөр таван хүүхдээ уран бүтээлчийн амргүй замд хөтөлсөн 50 гаруй жилийн амьдралын түүх бий. Уран бүтээлийнхээ төлөө хийсэн түүний дуусшгүй эрэл хайгуул, төвчээр хатуужил, хүч хөдөлмөр уран чимгийг хурцлан ирлэж он цагийг туулсаар. Түүний уралсан бүтээл бүхэн 100 зууныг туулан Монгол төмний давтагдашгүй ховор нандин өвийн гайхамшиг болж мөнхрөн үлдэнэ.